Ява. Ой. Ой. Байжилтэн тоо алдуулах гэдэг юм. Энэ алдуулчихлөө. Аа тоо шатруу шүүг нь боддгийм бэ. За зэн угаасаа би гар хүрээг юм шин дутааг бах. Йоо, ямар азар та ирийн мөнгийг үрж эхлэегүй юм бэ? Аханаста балах гэж штэ. За юу болов аа? Нөгөө инглээ. Нөгөө сая Оросын зөмбөлгийн тулааны ялагч Жулия Ванг гэж штэ, тий? Тэрэнтэй ахын интернетээр холбогдоод. Тэгээ та ахад нэг зүйл ч өөр дөрөө нэмээд ингээ хоёулаа болоод манай Монголд ирээд хүн хантаа үзэж хараач. Би тэгвэл энэ хавьд бас юм зохицуулъя гээд. Тэг би зуучлаад. Хөө хүмүүс ч юмстэ интернетээр надад холбогдоод үзүүлээ харуулъя гээд ингээд бөө мөнгө над дээр овоороод тэгсэн чинь нөгөө хоёр зүн чинь ирэхэ болоод ах нь ингээ босд мөнгө хүмүүсийнхээ мөнгийг буцаагаа тараагаа явжий. Хөөе. Наатай чи мэдчихэж штэ. Тэгэл мөнгө өгсөн штэ. Яагаад ирээгүй юм бэ? Ирэхгүй байна, ирэхгүй байна. Аа тий штэ. Яагаад ирээгүй юм бэ гэхээр манай Улаанбаатарын утаанаас айчлаа. Одоо тэндээс үзс юм уу яасы? Ямар ч биснаад Улаанбаатар чи айгүй утаатан байна би очихгүй гэдэг чинь. Тэгтээ ах нь юу яаж байгаа? Бас мессеж бичиж байгаа. Холбоотой байгаа заяо. Хэрвээ дулаан орохоор интернет шиг ирэхээр болох юм бол би тайрыг очрыг ахад урагшлуулъя заяо. За тэгээр аха заяо. Та илүү болчихоо. Оогүй. Мөнгөө байлгаж байгаараа. За за. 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 Ээ миний найз. Чамайг бүр түрүүнээс хойш битээр үрдэндээ ажиглаж харлаа. Чи бүр хүмүүсийг дуудаж ирээл тэгэл мөнгө төгрөг өгөөд явах юм аа. А? Би. За за нэг юм учраа. Маргааш ихэд би нөгөө банкнд лизингээ төлөх хугацаа болчиход байна. Маргааш надаа мөнгө хэрэгтэй байна. Лизингээ өгчөө би нөгөөдрөөс чамд мөнгө олоод өгч. Хөөе, тийм байхгүй. Гэхдээ тийм юм байхгүй гэж за чи мөнгөтэй өч чинь арай унжих. Найз цалингаа хийцэн баг. Хоёр хоног бүр цалингаа хийчихэд гэр гэртеэ очиж чадаагүй юм чинь. Гэхдээ найзууд ардаа би хүнд мөнгө өгөөд байгаа юм биш. Хүнээс авсан мөнгөө буцаагаад өгч дээ. Найзын сая Оросоос 200 бэлэгч Монгол авчирыг гэсэн чинь хүмүүс надад айгүй их мөнгө өглөө. Нөгөө зүнчд нь ирэхэ боллоо. Би хүмүүсийн мөнгийг буцаагаад өгч дээ. Одоо нэг айлын мөнгө үлдсэн байна. Тэр айлын мөнгийг өгчих юм бол энэ асуудлаас ингээ хэл амгүй салъя. За, тэр нэг ганц айлынхаа мөнгө чинь надад өгч. Би маргааш хой. Миний зээлийн түүх балгах гээд байна. Би ой, бач. Сүрлт юу гээд гаднаас яасан гэнэ? Тодорхой хэрэгтэй юу гэнэ? Зүнч авчир гэсэн. Зүнч авчирсан. Авчир гэсэн ирээгүй. Тэгээ нэг айлын мөнгөг өгөөгүй байгаа юм тий. Ямар зүнч? Ягав Жулия Ванг гээд. Аа нөгөө зүүн бэлгийн тулаа нэвтрүүлгэд ороод төрүүлдэг Жулия Ванг гэдэг өндөр хүмүүн үү? Нэг цагаан үстэй. Өөрөө шолом гэдэг өндөр. Тэмүүн штэ. Өндөр гой хүн байдаг штэ. Хөө мөө. За надад яста мэрэгэн санаа төрлөө. Чи бид гурав дунд Жулия Ванг вэ штэ. Сүрлтөө. Цавгаг Жулия Ванг шиг гуцлаад тэр айлынхаа тухай мэдээлэлг чи цавгаа хилээд өгч. Цавгаа орлоо ганц хоёр юм ярьлаа мөнгөний авлаа гуруулаа хуваалаа. Тгий л та. Тэнд юу ч ихдэр нөхөр хоёр байдгийг би мэдээллийн үгийн цаа юу. За тэг. Гэхдээ би хоёр зүнч гэсэн юм аа. Чи нэг зүнч нь болчих. Надтай адилхан зүнч үнэхээр байдгүй. Би тэр зүүн билгийн тулаан нэвтрүүлэгч үздсэн. Ёстой байт. Байж та. Чамтай адилхан нэг зүнч байна. Ямар? Болгарын зүүн бид зүнч Ванга юм гэн. Ванга. Фиштэн нөгөө аль сэрэд юм бүх юмны зөгнөд хилцсэн. Хилсэн зөгнөлүүд нь бүгд дараалан биелсэн. Хараагүй болсон сүйдээ бүр ингээд сохорцсон нэг имээ байдаг шүү дээ. Ванга гэдэг. Тий. Нэг хар алчуутай. Ванга имээ гэдэг тийм ээ. Хамаа алга мөнгө олж яваад одоо юу ч болсон хамаагүй заяо. Түл тэр айд очих уу? Очил доо. Би таагт мэдээллийн нэг ор заяо. Явь. Хамаагүй юм ярихгүй шүү. За гэр орноо сайхан цэвэрлсэн, оогийн хоолой хийж байгаа. Юу тутаг юм бэ? Нэг л сандраад байгаа чинь. Ямар амар сандарч байна. Хүй. Чи ч одоо хүн сандарч байгаа чи яасан амар тайван явж байгаа юм бэ? Чи харин өөрөө яагаад сандраад байгаа? Үе тэгхгүй яд юм бэ ханиа? Манай герт Орсын зүүн бэлгийн талааны ядагч Жулия Ванг ирэх гээд байна. Тэгэл яг хөтө тэр хүн чи орж ирэл тэгэл үдс чараад хилж яриад гар нь үдтэй. Чи битгий сандраад байна. Чамаг сандрахаар би бас сандрах гээд байна. За яа. За за тайшрээ. Үе хараа. Аа юу яах юм бэ? Тэр хүн чинь юу гэсэн ингэж хүнийг харж байгаа бол бүх юм шууд хэлэх үү? Тий, нэг хараад нэрч хөөд хэлнэгээ боддоо. Яана, ямар аймаар юм бэ? Чи юунаас найдын? Аа, юу хоёулаа тэр хүнээс чи юм асуухдаа тус тустай өрөөнд асууж болох уу? Болохгүй. Заавал хамт асууна. За, тэгвэл баларх юм байна да. Сайн нэг нөгөө миний нэг оройд чирсэн 5 дахь өдрийн оройны явдлыг хэлэх болов. Шууд л хэлнэ шүү дээ. Аа чи нэр арх өнөртүүлээд ирсэн тий? Тэр чинь би асуух юм байна. Вэ, тэр чи хараа би чамд өөрөө хэлсэн шүү дээ. Найз нартайгаа нэг ганц нэг зуу татсан гэд. Тэр нөгөө хиний батагийн их нэрийн найз Цэцэгмагийн талаар хэлэх болов. Йоо Цэцэгмав ээ. Нөгөө юу яасан шүү дээ. Нөгөө батагийн төрсөн өдөрт хоёулаа очсон чинь их нэрийнхэн найз гэд нэг хүүхэн чиний хажуу ойрхон суугаад шүү. Тэрийг л ярьж байна. Чи ер нь их сонирн байгаа шүү. Шинэ машинтай олоо, шинэ жолооч аваад удахгүй намайгаа солих юм шүү дээ та. За юу гэжтэй хайраа би бүх юм шинжилсэн ч чамайгаа шинжлэхгүй штэ чи л өөрөө хуучраад байгаа болохоос яг нот
Ноогүй. Эртэд би утас чинь үзээд мессежэн дээр юу хэлсэн гэж хайраа чамайгаа үнсээ чи бол хамгийн дур булан бүсгүйгээд нэг эмэгтэйрөө бичсэн байсан. За наадах чи ёстой надаа ямар чамаа байхгүй шүү. Хөө ягаараа хамаагүй дий. Чиний утас юм байгаа ч дээ. Би яаж бичжээ тэгээ надаа ухаалаг утас чи ухаантай юм болохоор өөрөө карманд явж байгаа л бичсэн байлээ шүү. Ямар амар ухаалаг утас вэ? За хайраа чи битий намайг хардаа тойл та. Чи битий худлаа яриад хүүхэд хуурж байгаа юм шиг. За хайраа хоёул одоо маргалтгаа болий. Одоо сайхан юм яри. Энэ жил харин улс төрд хүч үзээд гарчих юм бол хоёулаа сайхан амьдрын шүү дээ. Тий хань нэр гойцаа. Яг уу. Тэгтээ хайр нэг л юмд их санаа зовж байна. Юунд? Ямар ч боловсролгүй хайр нь улс төрд гараад зүгээр болов. Чи өч 40-ноос сургалт сурч ирсэн гэвэд тий. Тий сурч ирсэн. Тэгээд би тэгтээ чамд сурч ирсэн л гэж хэлсэн болохоос төгссөн гэж хэлээгүй шүү дээ. Дандаа сурж байгаа тал дундаас нь хайчдаг юм чи яах вэ? Энэ олон жилийн баш намайг хуурсан юм уу тэгээд чи? Харин чамайг битгий Монголын ард түмнийг хуурах гэж зогсож байна. Хүн байна уу? Ороод. Орхоо. Ой хана ирлээ. Аа. Гүм адстай хүмүүс цаанаас өөр юм. Гялалцаа шал өөр харагдчих тээ. За ингэсэ. Юу хоёр зүүн бэлгч маань ирэхгүй гэж яхад ирэхээр болоод. За. Тэндээс одоо үдсэн юм уу яасан? Өө Монголд ч нэг айлг үзэхгүй бол ч болохгүй байна гэх. Тэгээ тэр нь танаах уж таараад өгөө. За ашгүй. Юу ч танаахыг үзчихэл явхаар боллоо. Буцхаар болсон. Уучлаарай би нэг найцаагаа дуудсан шүү дээ. Ой. Өөр хүн үзчих харахгүй. Ханьяа нөгөө отхоо нөхөр сүдэртэй болсон гэсэн. Бөө пориглээ тэрийн асуу гэсэн байхгүй юу? Би тэг хайраа би энэ хүнд чи айгүй их мөнгө төлж байгаа тэр отхоо чи мөнгөтэй юм уу? Өөрөө мөнгө төлнө үү? Мөнгөтэй. Тэр хүн нь бол мөнгөтэй л юм байл та. Уг нь мөнгөтэй юу? За. Би яг уу зөнчнөртөө бас ярилцъя. Үзэх нь үе яах нь. За за. За тэгээд мөнгө ярьсан дээр нэг юм ярьчи. За. Одоо нөгөө тэр хүмүүс чи ирээд ихнэр бит хоёрын асуусан асуултанд буруу зөрүү хариуллаа сэтгэл санаанд жоохон нийцэхгүй байх юм бол би өөрт чи төлсөн мөнгөө буцааж авах шүү. За юу тий. Хоёлаа угаасаа тэгж ярьж тохирсон шүү дээ. Тэгтээ гайгүй бах уу? Гайгүй бах тий. А тэгээ бас нэг юм байна. Би тэр хүмүүсийг юу гэсэн зургатаар л харж ирсэн болохоос яг ингэж нүүр тулж уулзаж үзээгүй. Тэгээд нэг бас нэг сайн итгэж өгөхгүй байсан заяа. Тийм болохоор үнэхээр одоо мэддгиймүү үгүй юм уу гэдгийг шалгах үүднээс ганц хоёр хоо амархан юм асуусан шүү за. Шалгаад байгаа юм уу? Яагаад байгаа юм? Тий, шалгана. Яахыг хөрхийг шалгаж малгаж. Юу хөрхийг? Тэрийг та нэг хөрх хилээд ах юу гэдгийг. За тийм ээ тий, тэр мундаг хүмүүс одоо тий. Тэгтээ баг манай зөнчнөр та эрт баг асуух асуулт үлдээхгүй болтол ч одоо хилчих байх юм тий. За их хүндэтгэлтэй байгаараа заа юу. За хүмүүс танаахыг үзчихэл тэгээ шүү солонгос руу нисэн. За айгуу тийм очор дараал ихтэй байна. За за одоо ингэж би танаа герт өрий. Ингээд би танаа герт өрийгөө шолом химээ нэрлсэн Оросын 15 дугаагийн зөмбөлгийн тулааны ялагч хадагтай Жулия Вангийг би үлч бай. Ну, здравствуйте, дорогие монгольские друзья. Ой, хэлийг ойлгохгүй. Тий. Яасан? Хэлийг ойлгохгүй байна. Наачи ямар хэлээр ярьдаг вэ ой? Оросоор яриад байна. Ну, хорошо, что мы здесь встретимся. Зүгээр монголоор яриач я монголоор. А, на монгольском языке, да? Тий, та монголоор ярихгүй юу? Ну, хорошо, попробуем. На монгольском, за зүгээр монголоор ярьчихъя. Оо, шууд ингэ ярьчдаг юм уу? Төгс хүн шүү дээ. Гайхалтай. Цус сорогч. Хоёр. Гурван цус сорогч мэдрэгдэж байна. Чи Монголд ямар юмны цус сорогч байд юм бэ? Бид нар ч л ийм амар амар юм ярьдаг үсттэй. Аллах. Аллах мэдрэгдэж байна. Тэнд ч гэсэн бас. Аллах мэдрэгдэж байна. Энд бас аллах болсон байна. За чи хөөй. Хамаагүй юм ярьж яваад яриандаа чи өөрөө ороог дуртай дараа. Чи ингэж ижил итгүүлж өнөмшүүлэх хэрэгтэй үсттэй. Аа, цус сорогч. Цус сорогч мэдрэгдчихэ. Уучлаарай, та цус сорогч гэж юу яриад байна? Шумуулаа, шумуул. Хоёр, гурван шумуул. Цус сороод яг энэ ханан дээр буусан байна. Хойноос нь илдэж яваад пад. Хөөрхийн шумуул чарлаа л явсан байна. Шумуул чарлана гэж ямар юм бэ тийм? Би мэдэрч байна, мэдэрч байна.
над мэдрэгдээд байна. Аа. Юу тэнд та юу мэдэрвэ? Тэнд ямар нэг юм бодоагүй дээ. Тэнд? Тий. Тэнд болсон л байсан та. Яг энэ алдаг болсон байх. Энэ байшинд урд нь өөр хүмүүс амьдарч байсан байх юм. Үгүй үгүй. Энэ байранд шинээр нэхнэр бит хоёр орсон юм. За, тэр олон юм ярьж хад одоо орооч байгаа байхгүй юу? Яаж яахт би тий дойг дойг гээд хоёр тийш алхиад байл та чи. Энд яах аргагүй урд нь өөр хүмүүс амьдарч байсан байна да. Хар хилтэнгүүд мэдрэгдэж байна. Барилгач та, барилгачд. Одоо энэ танцаг байшинг ямар хүмүүс барьсан болоо? Оо, энэ хятад барилгачд барьсан. Тэд нар барилга барих явцдаа яг энд амьдарч байсан байна. Аа. Хавханд орсон хулгана. Пад. Хулганы үхэл алдах гэж харагдсан байна л да. За. Энэ байшинд эрэгтэй эмэгтэй хоёр хүн амьдардаг юм байна. За яста уучлаарай. Та энэ удаад буруу хэлчлээ, алдчихлаа. Энэ байранд гурван хүн амьдардаг. Эхнэр бит хоёрын нэг дүү охин хамт амьдардаг юм л та. Чи ямар түрг хамта залуу вэ? А? Отоохон хэлхийн хооронд ч л бас дээр нь тоо хоёрын дүү охин ч амьдардаг юм байна гэж хэллээ хооронд ч л та алдчихлаа гэж дэлжганаад ахын чи чадаа. За уучлаарай. А тэр дүү охин маань эхнэр бит хоёрын яг хинийхэн дүү вэ? Та тэрийг хэлээч. Хатаа. Хинийхэн дүү юм бэ? Яна найз энэ тэр дүү охиныхын талаар юу ч мэдэхгүй шүү дээ. Юу ярьж байна? Чи ч одоо мэдээллийг мэдж байгаа гэж чи нааш нь авчраав шүү дээ. Харин тийм ээ. Ой ой. Юу ярьж байгаа гэж чи? Хинийхэн дүү хэм бэ? Би мэдэхгүй шүү дээ найзаа. Одоо тэгээ хаа хэдий болох би ингэж гараараа хүм айчих гэж байгаа юм шиг зогсох юм. Чиний оо үгүй ээ. Боо бас л алдсан. Манай эхнэрийн дүү. Чи ямар түрг амтай залуу вэ? Гэхдээ чи хэлхийн зуртгал бас л алдчихлаа л гэж инээ гэл ахиж чадаа. Чиний эхнэрийн дүү вэ? Надаа мэдрэгдчихжээ шүү дээ. Аа, за за. Уучлаарай. Уучлаарай. За одоо тэгвэл нэг асуулт байна. Тэр дүү охин яг хідэн настай хүн бай та тэрийг л хэлдэй. Хідэн настай хүн бай. Яна нэт нэт чи шалгана гэсэн одоо тэр шалгалт нь юм байна да. Хэрвээ наадхаа чи хэлэхгүй бол мөнгөө буцааж авах гэсэн. Чи тэгээ юу ч мэдэхгүй бол юугаар ирсэн нааш нь дагуулж ирсэн юм бэ чи одоо. Хамаг мэдээллийн өгнө гэж нааш нь дагуулж орж ирэв үсттэй. Яаж ч зүгээр худлаа үдсэж байгаа царай гаргаж байгаа дуухаад гараа явчих юм уу? Тэгч болохгүй. Тэгвэл бүгд ирэв буцааж авах нэг юм шүү дээ. Тэг одоо хиттэй гэх юм бэ. За чи өөрөө л аргал. 19 Үгүй ээ, үгүй. 19-д бүдэрч унсан юм байна. Тий, нэрэ бүдэрч унсан шүү дээ. Тэгсэн гинэ. Оо би таачлаа шүү дээ. Оо за за. Би сая таачлаа. Тэглэн шүү дээ. Аа. Аа. 21 үгүй 21-дээд их гунигэлсэн юм байна. Яг анхны хайранд хаягдсан. Үтгсэн гэж. Оо би үзээд нь штэ. Оо юу вэ? Нада шууд нэг юм мэдрэгдээд байна. Оо нэри. Манчкан шууд хараад нь штэ. Тэр охин 23-тай. Үгүй. 24 үгүй 5 биш 6 яна төхөөд байна 27 үе нёгийг нэмвэл яг таалаа тэр охин 28-тай юм байна та үнэхээр мэддгийм байна 28-тай гэж яаж мэдвэ зум билэгтэн болчихжээ. Оо за за. Үй дайца. Чи мундаг байгаа биш юм байна. Цаад хүн чинь мулгуудаа байгаа даа байна.
Үгүй үгүй. Хөөе, надад шууд юм мэдрэгдээд байна хөөе. Яшгаа. Би үнээр яг нэг юм үзээд хараад мэдээд хилээд байна. Тэнгэр бурхан минь баярлаа. Тэгэлтөө. Үгүй нэрэ чи юм асуул асуугаарай чи заяо. За хөөе, битээ царцаад агараа хөөе. Надад нэг асуулт байна. Боловсгүй яах вэ? Энэ 2016 оны сонгуулиар миний нөхөр гарах болов уу? Чиний нөхөр чин би аа уучлаарай бүсгүй минь. Нөхөр чин гарахгүй юм байна. Их их мулгуу хүн байна штэ. Мулгуу гэж чи хэлээ үстэ. Тэгээд тэрийг чи ихнэрт нь хэлээд тахтай яадаг юм. За би таныг үнэхээр биширья. Та үнэхээр мэддгийм юм байна. Намайг мулгуу гэж яг хэллээ шүү. Шүтгэлээ штэ. Үгүй нэри. За түн чи бүр супер болгоо хүм байна. Үгүй үгүй. Үнэхээр надад нэг юм мэдээлэл орж ирээд байна. За болтгоо болтгоо. Уучлаарай, дахиад нэг асуулт асууя. Болгоё. Би нэг хөрхөн хүүхдэд толмор гоохгүй юу? Тэгсэн чинь Улаанбаатарын утаанаас болоод болж чаддгүй. Энэ Улаанбаатарын утаа хэзээ арилах юм болоо? Энэ ч юу хамаагүй дали юм асуудаг хүүхэн бэ? Энэ хотын утаа хизээ алгуулахыг би яаж мэдэх юм бэ? Утаанаас салгана гэсэн дарга нар нь юугаа ч хийж мэдэхгүй байх чинь би одоо хитэн он гэх юм. Хитэн он гэх юм. Дөмитгүй миний нас мэддэг болсон юм чи үзэл хэлчихгүй юу та? За. Хитэх юмтэй чи яадаг элдвч 50 гээл багцаалтаал хэл. Тийм холов. Тэр бол бид нар утаанаас салахгүй мүү? Оо тэгж хамаагүй хотлоо ярь чадахгүй. Тэрэн дор зур жинхнээсээ үдчихье. Яшига. Чи чи тэ яаж ине язга татах хийгээд үй. Зүгээр үгүй. Юу ч орж ирдэг вэ? Үч юу ч юм чи юу орд юм бэ чам? Түр нэг юм багцаа орж ирэл исэн юм да. Бүсгүй минь нэг юм хаалт байна. А? Пиг сад нэг юм хаалт байна. Хин нэг хүн надаа хаалт тавьчихсан юм шиг байна. Ерөөсө болж өгдөг үү? Аа, хаалт гиснү. Арахгүй. Зүнчэнд бас би биндээ хаалт тавих тохиолдол байна л да. Тэгвэл одоо би хатагтай Жулия Вангд хаалт тавьсан тэр эрхэм хүнийг би оруулъя. Тийм ээ, тэр хүн бол Болгарын зүмбилэгч Ванга Имдиман. Ванга. Энд ямар олон хүмүүс байд вэ? Туугаа явчих чинь. Алуу, энэ гард орвогоо хүн бас суудлаасаа бас энд хүн сууж байна уу? Босоо. Тай. Одоо бас санаа зовчихгүй л бас бас. Хоёр хүн бас хоёр хүн байна уу? Бос бос зүгээр санаа зовчихгүй. Энэ хоёр их сайхан амьдрнаа. Аа. Ачаа энэ хүүхэд байна өрг. Байна. Энэ хүүхэд байна уу? Өрг өрг өрг. Яаж өрг өрг? За өрг. Энэ хоёр хүүхэд төр барих хүүхдүүд байна да. Сайхан энд байгаа хүмүүс их сайхан амьдрнаа. Бүгдээрээ их сайхан. За. За баттаа. Баялаа. Энд юу хаалт байгаа юм бэ энэ? Энд хаалт байна дээ. Бабушка моя. Жули. Я здесь. Жули. Ямар сайхан учрал вэ? Жули, Жули. Ванга. Имэмэн. Та ямар сайхан юм бэ? Энэ цонхны цан цугласан хүмүүс аз жаргал сайн сайхныг өрөөгөл зүгнөл. Буянтай сайхан хүмүүс байна аа. Сайхан. Уучлаарай, би нэг асуулт асуусан шүү дээ. Энэ Улаанбаатарын утаа хэзээ арилах юм болоо гэд? Жули хариул. Үгүй, надад нэг юм хаалт бай. За. За би хариулъя. Юу гэнэ? А? Улаанбаатарын утаа хэзээ арилах юм болов? Улаанбаатарын утаа юу? Тий. Зум болохоор арилнаа. Зүгээр зум болохоор зүгээр цэлмэл явчихсан зүгээр. За утааг мартсан. За явъя. Одоо явъя. Толгой эргэж нүдэ анхаа. Ямар сайхан юм бэ за. Баярлаа. Би өнөөдөр ийм сайхан эмээтэйгээ энд уулзсных. Тэгээ бас дээр нь энэ зочлонтой сайхан Монголын ард түмэнд хүрэлцэн ирснийх бит хоёрын зүгээс намайг хүмүүс ярьд юм л да. Ихэс төрхтэй уйлж биш дуулж төрсөн гэж ярьд юм. Ингээд Монголын ард түмэн та бүхэндээ бит хоёр аз жаргал сайн сайхныг өрөөгд
ад жаргалын шуухаа дуугаар айдууны мэдээ шүүчээ. Аа, гайхалтай. Түнчлэр маань айдуу барихнэ. Птица счастья завтра его дня. Прилетела крыльям из меня. Выбери меня, выбери меня. Птица счастья завтра его дня. Сколько звезд в небе серебра. Завтра будет лучше, чем вчера. Лучше, чем вчера, лучше, чем вчера. Завтра будет лучше, чем вчера. Где то гитара звонит. Надежное сердце любовь сохранит. Буцлаа, баярлаа, баяртай. За явъя. Уучлаарай, Жулия Ванг. Өөрөс чинь манай эхнэрийн дүү охин юм асуунд гэсэн юм аа. Тий, тий. Оги. Амчихгүй. Онгоц. Ирээдүйн нөхрөө асуугаад ав. За. Одоо хүү үзэхгүй те. Сайн байна уу? Здравствуйте. Танаас юм асууж болох болов уу? Пожалуйста. Би ганц би юм л да. Тэгээд би за энэ ханыг асуух гэсэн. Бүсгүй минь. Надад ойртойч. За. Битгий. Намайг тэгэр. За. Ямар сайхан. Надаас хүмүүс шууд мгээл айгаад идэхийн. Айх хэрэггүй бүсгүй минь. За. Би чиний заяаны ханыг мэдрэлээ. Чиний заяаны хан чинь нэг тийм гаргийн нэртэй залуу байна шүү. Аа. Сугар, санчир. Биш биш, тийм гаргийн нэр биш. Долоо хоногийн гаргийн нэртэй залуу байна. Аа, Дава, Мигмар, Нема, Пүрвэ. Нема, Пүрвэгээс холоогаарай. Аа, Бимба. Бимбаач гэсэн тусгүй залуу байна, хэрэггүй. Нэг тийм юу, долоо хоногийн дундуур гарч ирдэг нэг юм гариг байна. Аа, тав гариг. Яг юу? Ямар гоё юм бэ? Миний заяаны ханыг гаригаа гэдгийг юм байна. Үгүй дээ, үгүй. Тэр гаргаа гэдэг залуу гарч ч гэсэн зайтай явсан дээр шүү. Нэг тийм тэрний өмнө хэлсэн нэг нэр байна да. Аа, тавга. Яг мөн. Заяаны хань нэрээ сайн тогтоож аваарай. Ямар гоё юм бэ? Их сайн залуу байна. Маргааш чи төв цэцэрлэг түрээлэнд яваад очиорой. Тэнд нэг цэцэг өрсөн өндөр залуу зогсож байх вэ. Чи шууд явшичаад ямар гоё цэцэг вэ? Энэ цэцгийг хаана худалдаалж яах гээд очиорой. Тэр залуу шууд чамд цэцгээ өгөөл та хоёр сайхан танилцах юм байна. Тэр залуу чамайг сайхан авч явна бүсгүй минь. Маргааштай чи мөнгөтэй очороо. Цаадах чинь лизингээ төлөөд мөнгөгүй явж явах юм байна шүү. Та хоёр сайхан амьдрын бүсгүй минь. За. Өөрийгөө шахчлаа. Ямар гоё юм бэ? Ашгүй тий. Болоо болоо. За яна. Хоо хилэрч яхан бэ? Яава. Дүнгийн гараа авчлаа. Хойноос гарыг. Оо ямар мартаа юм бэ? Ястагай. Та хоёр ямар амар айдлах юм бол боо. Төстэй нөө. Баан гэмээ ороод ирсэн бүр өстэй яг айдлах. За, одоо мөнгөө. Одоо ингэсэн. Ахаад дүүгүү үзүүлэх нэ. Өтөр юм байхгүй. Ямар жинхэнэ зүн зүн бэлгэт юм биш үгүй шүү. Үгүй. Би үзье ёо. Би үзье. Би тэг. Тэр хүний мөнгөийг хоёул хаваан заяа. За. Оо. Тэр ирж байгаа бүсгүй хаа. За, тэр бүсгүй үзээд гэж. Мөнгөө, мөнгөө. Тэгэд яаж? За, би одоо банк руу очиод та хоёрын мөнгөийг дансаар чи шилжүүлчих заяа. Амжилттай зүт. За, за, за. За, ямар ч юм. Ий, юу вэ? Чи манай ихтер байж тээ чи. Юу отгоо байж тээ. Манай ихтер тавга чамаг танихгүй. Манай ихтер байж тээ наач чи. Яана. Ах. Ямар гоё юм бэ? Сайн байна уу та? Добрый вечер. Жюлия Ванг гайхалтай. Красивая женщина. Яана би орос хэл мэдэхгүй шин. Мөн ч баа нэг ч баа. Ни беспокоит. За би монголоор ярьчих тоо. Би монголоор ярьчих. Оо за за за. Би нөгөө ни скажи мне. Юу ч ярих хэрэггүй. Чи чинь нөхрийгөө хайж яваа бүсгүй шүү дээ. Хин
Би юу? Тийм ээ чи чи. А тий. Чи нөхрийнхэн төлөө их санаа зовж байгаа юм байна. Хин би юу? Тийм ээ чи чи. А тий. Чи нөхөртөө амьдраад 20 жил болсон юм байна. Хин би юу? Тийм ээ чи чи ямар биел байв гэж тэхөө. А тий амир тий. Чи хоёр хүүхэдтэй юм байна. Хин би юу? Тийм ээ чи чи чамаас өөр хин байх вэ? Ямар биел хүүхэдтэй байв гэж. А тий тий. Чи нөхөртөө их хайртай юм байна. Хин би юу? Тийм ээ чи чи биел байв гэж тэ энэ ч одоо. Би чамааг үзээд байгаа юм үстэ энэ ч одоо. Хин та юу? Би үзээд байж тэ чамааг өчнө. Би чинь Оросын зүн бэлэгтэн хүн штэ чи ч одоо. Хин та юу? Мэдээч би штэ өөр хин байх юм ба ямар чи байв гэж тэ энэ чинь. Би Жулия Ванг штэ би. Хин та юу? Би өөр хин байв гэж тэ энд өөр хүн байхгүй байгаа штэ. Намаа хүмүүс шулам гэдэг юм штэ би чинь. Хин та юу? Мэдээч би штэ. Би чамааг үзэж харж байгаа байгаа үстэ энэ чинь. Хин та юу? Өөр хин үзээд байгаа юм би үзчихсэн штэ ч одоо. Йоо. Нөхөр чинь эндээс их хол газар байгааг би мэдэрч байна. Хин хай юу? Би. Чи эсвэл мэдрээд байгаа мó чи? Би мэдрээд байна штэ ч одоо. Хэрвээ хүсвэл би нөхөр чинь яг энд аваад ирж болох юм байна шүү. Хин та? Би өөр хин байх вэ хөө? Тий. Отохон би бүсгүй минь нөхөр чинь энд аваад ирээ заа ёо. Хин та юу? Би. Йоо. Энд нэг юм пантом гүлдээ саад болоод ах юм аа. Энэгээрээ, энэгээр энэ нэг пантом. Оо энэ. Оо. Айд байна. Оо, айд ч ба. Оо, хаан юм. Пат. Айд ч ба. Би явуулчлаа бүсгүй. Хин, та юу? Би. За нүдэ анча бүсгүй минь. Хин би юу? Гэхдээ тэгээ би ямар нүдэ аних юм удаа энэ ч одоо. Би нүхрийг чинь аваад ирэй гэж байна. Их холоос би маш их хүч зүтгэл гаргаж яаж алчрах юм. Хин та юу? Би өөр хин байх л дээ. Нүдэ аниачтай. Хин би юу? Чи би нүдэ аних юм удаа ямар энэ ч одоо. За нүдэ анча. Хин би юу? Уг би нүдэ аних юм уу яшиг зүгээр. Аа за. Би аних юм уу? Ямар өмрөө юм бэ энэ ч одоо шүү дээ. Хин би юу? Чи байхгүй өөр хин байх юм бэ? Сүйтэ би шүр өмөрөх шахаж чинь. Ямар төвхтэй юм бэ чи? Нүдэ айнул айн болж байгаа ш. Гэхдээ айсан дээ. Би айнх. Чи ана. Би отоох нөхрий чинь. Ээ чи бас юу? Зөлдөй машин хурц. За. Бүсгүй минь. Би нөхрий чинь маш холоос авчирч байгаа болохоор нөхөр чинь жоохон итгээд харагдаж магадгүй. Гэхдээ зүгээрээ сэтгэл санаа зүрх сэтгэл нь химээрээ юм байна. Та хоёр сайхан амьдрнаа эмэгтэй минь. Хин би юу? Ямар гоё юм бэ? Би нүдэнд амжих уу? Нээчих болох уу? Би юу нэ би. Би энэ би. Оо би. Юу вэ боё? Юу юмсэн бэ? Яасан бэ чи чи? Яах юу? Одоо цалин цагаага хаяацда бүдлж явнаа. Бүдлж явна. Тэгээд бүр хотын цахад явж хагаад хувц унраа алдаад бүр баларсан юм болсон. Яривал их түүх болно. Тэгээд танд нэг эмээ өвөгөндөө байж хагаад эмээ минь хуцаа өгөөд тэгээд яг гэрлүүхээ чам руу очиж яваа нэлдээ. Тэгсэн чи яасы бүүмэд далтын зүүн совь юм уу? Бүүмэд өөр мэдрэлгүй энд бүр хэтэрхий. Тэглгүй яа юм бэ? Хана бисээ Оросын цөм бэлгийн Жулия Вангд үзүүлсэн байхгүй. Би бүр ингэж шоконд орсон шүү дээ. Тэр чамаг үзэнгүүтээ шууд энд аваад ирсэн байхгүй юу? Тийм үү? Тий. Аа, даанч тийм баха. Юу гэж чинь тэр? Тэр чамаг гайхалтай залуу байна гэж хэлсэн. Үннийг хэлчихлээ. Намаг уучлаарай. Цалин цагаагаа айчаад баяр наадмаар чиний царийг харч чадахгүй. Тэгээд ирч чадсаггүй. Яаж ч утасны батарея дуусаад сүлжээ унаад. Тэгтээ зүрхний батарея сэтгэлийн сүлжээ хоёр хэвээрээ шүү. Гоё хэлжээ минь ээ. Гоё хэлсэн. Харин чамаг аль эрт уучлсан шүү дээ боёо. Уучлсан. Тий. Баярлаа. Хоёлыг гэрлүүгээ харах уу? Гэрлүүгээ. Тэгье. Хүний хамгийн сайхан зам бол гэртээ харих зам гэж байгаа шүү дээ. Харин тийм ээ. Хөөе, сайн нааш ирж авчин. Би Ванг эмээ төч адилхан байна уу юу? Харин би чамаа хаа нартаа гэж утсан. Сая хүүхдүүд энэ Ванг эмээ явчин, Ванг эмээ явчин гэдээ намайг тэгээдсэн багхгүй юу? Аа. Надад мэрэгэн санаа төрлөө. Танаа найзууд дотор хоорондоо маргалтаад ингээд салчих гээд идэх хүмүүс байдаг шүү дээ. Аа тийм. Тэдрийг чи мэдээлээ надад өгч. Хооронд нь суулгах гэдэгөө. Яг зөв байна. Ванг эмээгийн өмнөөс аа. Тэгье. Хоёлаа ямар ч найз нөхдийнхөө хүрээлэн дунд салтгүй байна. Сая юу? Яг зөв байна. Йоо.